дүгнэлтэд танилцлаа. Сая бас их хурлын дараа хэлж байгаа шиг яг энх хөрөг гишүүний өргөн барьсан хуулийг за энэ үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг их хурл хүлээж авах юм бол одоо гарах шийдвэр хоёрыг бол бас нэгтгэж одоо хэлцэх бол боломжгүй. Энэ бол хоёр өөр зүйл болоод байгаа. Энэ бол хэргийг урьдчилан одоо хэлцүүлгийн явцад асуудлыг ярьж байгаа. За энх хөрөг гишүүний өргөн барьсан хуулийн агуулга бол Орсын зүйлгүй үед бол буцаадаг бай. А гэхдээ яг гин бүрүүгийн шүүх хурлаас бол буцаахгүй гэсэн юм агуулгатай хуйл шүү дээ. Тэгэхээр энэ хоёр бол хоёр өөр юм байна. За энд бол би нэг айхтар онлын маргаан байхгүй байх гэж бодож байна. Үндс хуулийн цэц бол тодорхой үндсэлтэй байна. Цэцийн дүгнэлт бол үндсэлтэй байна. За шүүхэн урьдчилсан хэлцүүлгийн үед бол хэргийг прокурорт буцааж байгаа шүүхийн шийдвэрт одоо прокурор яллагдагч түүний хууль ёсны төлөөлөгч өмгөөлөгч нар гомдол гарах хэрэгтэй байгаад байна. Гэтэл хохирчийн тал нь энэ эрхийг өгөөгүй. Ийм учраас одоо үндсэн хуулийн цэц хүмүүр хууль шүүхэн өмнө эртэгш байх. За шудраг шүүгээр ирэх шүүлэх эрхийг одоо зөрчсөн байна гэсэн үндсэн хуулийн тодорхой заалтыг зөрчсөн байна гэсэн дүгнэлтийг гаргаж чадвар. За хэргийг прокурор буцаах 3 үндэслэл байгаа. Эрүүгийн хэргийг шүүхэд хэрин шатруулах тухай хуулиар 3 үндэслэл байгаа. За нэгдүгээрт нь хэргийг буруу тусгаарлсан бол хоёрдугаарт нь одоо нэмэлт одоо бүтэн байцаах юм ажиллагаа хийх шаардлагатай бол за гуравдах нь бол одоо энэ бүтэн шалах ажиллагаа явуулахдаа эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн халуудах заалтыг одоо ноцтой зөрчсөн бол гэсэн юм гурван тохиолдол буцааж байгаа. За үндсэн хуулийн цэцийн дүгнэлтээс ингээд үзэхээр энэ шудрах шүүхөр шүүлэх эрх гэдгийг одоо яг гол үндэслэл болгож авч утсан байгаа даа шүү дээ. Тэгэхээр энийгээ бид одоо хэрхэн яаж ойлгох вэ гэдэг нэг мөр ойлгомоор аваад. За шудрах шүүхөр хэрэг маргаанаар маргаана одоо эцэл шийдвэрлэхтэй энийг бол эцэлэн шийдвэрлүүлэхийг хэлэх үү. Айлс одоо хэрэг маргааныг хянан шийдвэрлэхийн процессынхаа явцад хоёр талд одоо шудраг хандахыг хоёр талд тэгш оролцохыг одоо ойлгох уу гэдэг ийм асуудлыг бас яригднаа. За нөгөөтэйгүүр энэ гурван нөхцлөөр хэргийг буцааж байгаа тохиолдолд хохирчийн талд одоо ямар ач холбогдолтой юм? Ямар үр дагавар үүсэх үү? За яллагдагч болон энэ хохирч талд одоо ялгаатай юм их хэдүүлхээр зохицуулсан байна уу гэдээ энэ асуудлуудыг бол ингээд тоорч ярих энэ дээр тогтож ярих хэвээр юм зүйлүүд бас байгаа юм. Гэхдээ миний хувьд бол одоогийн нөхцөл байдалд хохирчийн гомдол гарах эрхийг бол одоо хязгаарлсан байна. Ийм учраас энэ нэмж одоо мөрдөн шалах ажиллагаа хийхээр уучсан хилцүүлгээр одоо хэргийг буцаах үедээ хохирогч бол энэ шийдвэрт бол гомдол гарах эрхийг нь бол хангаж өгөх нь зүйтэй. Ийм учраас үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хүлээж аваад одоо тодорхой хуультай өөрчлөлтүүд явуу. За цэцийн дүгнэлтийг их хурд хүлээж авсан тохиолдолд 15 хоногийн дотор холбогдох өөрчлөлтийг хийдэг. Ийм одоо хуультай гэхтээ. За энэ хөр гишүүний өргөн барьсан хууль бол нэгэн зарчмын хууль байгаа. Зарчим одоо хэдийгээр нэг зүйл дээр ярьж байгаа бол учраас одоо зарчмын шинжтэй бас концепц юм бас өөрөөр зүйл байгаа. Ийм учраас тэр бол одоо хилцүүлийнхаа босод шатар явах бах тийм ээ. А одоо хуулийн төсөл хилцдэг дэгэрээ явуучих болоо гэж би бодож байна. За ингээд бол энэ цэцийн дүгнэлтийг бол хүлээж аваад холбогдох хууль тогтоомжтой өөрчлөлтруулад энэ хохирчийн эрхийг нь хангасан энэ өөрчлөлт хийх нь зүйтэй гэж үзэж байгаа. За инхөр гүшүү. Батмурын инхөр гүшүү. За би яг Мөнхбаатар гүшүүнтэй санал нэг байгаа. За хэдийгээр яг улсын их хурлаас баталсан хууль маань бол үндсэн хууль зөрчөөгөө гэж цэцийн үе шатанд бол мэтгэлцсэн. Тэгвэл бол хууль зүйн байнгын хороон дээр бол ер нь цэцийн шийдвэрийг хүлээж авъя гэж санал өгсөн баг. А яг Мөнхбаатар гүшүүний сая хөндөж байгаа хоёр асуудал бол яг үндсэн хуулийн цэцийн дээр бол маргааны шатанд бол хөндөгдсөн. Нэгдүгээр нь шудрах шүүгээр шүүлэх эрх гэдэг нь ер нь яг юу гэж ойлгох вэ гэдэг асуудлыг бол цэцийн гишүүд бол надаас асууж ирсэн. Энэ шудрах шүүхээр шүүлэх гэдэгт урьдсан хэлцүүлгийн үе шатаа оруулах уу? Шүүх хурлааны буюу нөгөө гимбрүүгийнхаа шатыг ойлгож өгнө гэж асууж ирсэн. За миний хувьд юу гэж хариулж ирсэн бэ гэхээр ер нь бол яг манай энэ үндсэн хуулийн шудрах шүүхээр шүүлэх эрх гэдэг бол яг буруу томьёогдсон гэж би зөвхөн хувьдаа үздэг. Энэ бол уг нь шудрах шүүхээр шүүлэх хэрэг биш. Шүүхээр хэрэгээ шудрагаар шүүлэх хэрэг байдаг. Шудрах шүүх шудрах биш шүүх гэж байхгүй л дээ. Нөгөөцөө үед. Шудрах шүүхээр шүүлэх хэрэг гэхээр нөгөө талд нэг шудраг усаар шийддэг нэг шүүхээр шийдэх бас нэг эрх байгаа ч юм шиг ингээд. Ийм буруу орчуулгын нэг ийм үндсэн хуулийн нэр томьёо байдгаа гэд би зөв хувьдаа үздэг.
хэрэг маргаана шударгаар шийдвүүлэх гэдэг бол өөр асуудал. Шударгаар шийдвүүлэх гэдэг бол юу гэхээр хуулийн дагуу байгуулагдсан шүүхэр гэсэн үг. Өөрөөр хэлбэл онцгой бүрэн эрхт комисс гэдгээр шууд шүүхийн шийдвэргүйгээр бууддаг үе байлаа шүү 37 онд 40 мянган иргэний буудаа алдсан. Ийм шүүхэр биш. Хуулийн дагуу байгуулагдсан хараат бус бий даасан шүүхэр хэрэгээ шийдвэрлүүлэх эрхээ гэж. Нэгдүгээрт энэ агуулгын маш өөр ойлголт. Хоёрдугаарт хэрэг мат одоо зүйл нь бол хууль зөрчигдөж шалгадаагүй байх ёстой гэсэн бас агуулгыг илэрхийлж байгаа. Өөрөөр хэл хэрэгээ шударгаа шүүлэх гэдэг дотор энэ бол бас өөр. Өөрөөр хэл өмгөөлөгчгүй байцаагдаал эрүүд нь шүүлгүүлэл хэрэгээ шийдүүлдэг байх ёсгүй гэсэн бас нэг онлайн мас концепцийн ойлголт. Тийм учраас одоо энэ шударгаар шударга шүүхээр шүүлэх эрх гэдэгт бол миний хувьд бол зөвхөн тэр шүүх хуралдааныг ойлгоно. Яагаад тэгэхээр урдсан хилцүүлэгч хүний гимбуруу хилцээгүй шат. Бүр хатуу хоригдсанд байгаа. Урдсан хилцүүлгээр тухайн шүүгдэгчийн гимбурууг хилцэхгүй гэж байгаа. Гимбуруугийн асуудал огч яригдахгүй. Энэ хүн гимбуруутай эс гимбуруугүй эс тухай яригдахгүй. Яалдах дүүд сонсогдохгүй. А тэнд юу яригдахгүй хэр энэ шүүхтэр ирсэн байгаа хавц тэрэг дотор ирсэн одоо нотлох баримтууд хуулийн дагуу цугларсан уу? Асуудлууд байна уу? Талууд гомд санал байна уу? Өөрөө чинь эрүүдэн шүүчээг үз. Янз бүрийн байдлаар хууль зөрчигдөж энд мэдүүлэг аваад гарын үс хүчээр зурулчаагүй үсттэй. Энэ үе шат тахгүй юу? Зөв хинж байгаа үе шат. Шүүх хуралдаанаа бэлтгэх үе шат. Үндсэн шүүх хурлаа хийх гэж байгаа бэлтгэл үе шат тахгүй юу? Тийм учраас энэ үе шатанд бол одоо тэр хохирогч нөгөө одоо юу вүлээ гэдэг асуудал байна. Тэгвэл яг уу энэний зүгээр цаашид сөрөг гарч магадгүй зүгээр үр дагавар бол би юу гэж харж байгаа вэхээр олон хохирогчтой хэрэг дээр хохирогчд гомдол гаргаад хэргийг үндсэн шүүх хуралдаанд хийлэхгүй байлгаад байхыг гэдэг болгоомжтой би. Тухайлбал одоо манай хамгийн том хохирогчтой хэрэг бол хадгалам зээлийн оршоод байсан. Хадгалам зээлийн оршоод энэ чи 60-аад мянган иргэн байсан шүү дээ. За хамгийн сүүлд хамгийн том нь бол энэ Марат нарын За бүх чулууны бүрүүд орчихчихв. Асуулт. За энэ